жишээлбэл өрхийн энэ эрүүл мэндийн төвүүд бол яг анхан шатанд эрэгцтэй хамгийн түрүүнд толж очиж ажилладаг ачаалл ихтэй ийм эрүүл мэндийн өрхийн эмнэлгүүд байдаг. Тэгээ энийг зөвхөн төсвөөс гадна бас эрүүл мэндийн даатгалын сангаас санхүүжих тэр боломжийг бас энэ хуулийн өөрчлөлтөөр нээж өгч байгаа нь бол маш чухал юм аа. Тэгээд сангийн эрүүл мэндийн сайдд бас нэг анхаарах нь тэр сая ерний өнгөрсөн 3-4 жилийн хугацаанд ингээ аваад үзэхэд жишээлбэл хамгийн их ярагдсан асрагч совилогчдын цалин хөлсийн нэмэх асуудал дээр бол үнэхээр хувьсгал хийж чадлаа. Энэ дээр би бас баяр хүргэж бодож байна. Совилогчдын цалин бол бараг 2 дахин орчим нэмэгдсэн байх тань. Тэгэхээр энэ дээр бас нэг тодорхой хариулт өгөөч. Яг одоогийн байдлаар цалин нь одоо хэд болцсон байгаа, хэд байж байгаа, хэд нэмэгдв. Тэгээ энэ маань өөрөө одоо олгогдоод эхэлсэн байгаа юу? Энэ өөрөө их асуудал анхаарал татж байгаа. Дээрэсний өрхийн эрүүл мэндийн төвүүдэд ажиллаж байгаа эмч совилогч тэнд байгаа ажилтнуудыг мэрэгжил дээшлүүлэх тэднийг бас яг эмнэлгүүч шиг анхааралтай авч тулж ажиллах асуудлуудыг цаашдаас анхаарах нь хэрэгтэй байна гэж бодож байгаа. Ер нь бол тэр урьдчилан сэргийлэх анхан шатны 8 төрлийн шинжилгээг гэрт нь хийх өрхийн эмнэлгүүд тэм боломжийг нээж өгч ийм урьдчилан сэргийлэх арга хэмжээнд төлхөө анхаарах хуулийн өөрчлөлтүүд орж байгаа нь бол өнөөдөр хамгийн чухал. Ер нь дэлхийн улс орнуудыг хараад байхад эрүүл мэндийн салбар, боловсролын салбар хоёртаа л үнэхээр тулж ажиллаж эндээ хөрөнгө мөнгө хайж дотоодын нийт бүтээгдэхүүнд эзлэх хувь хэмжээнд доривтой байж улс орн хөгждгийг хүмүүс нь эрүүл байдгийг бид бол харж байна. Энэ ковид ч гэсэн ер нь эрүүл мэндийн салбарт бид маш сайн санхүүжилтийг нэмж анхаарах ёстой юм байна гэдгийг сая бол харуулсан. Ямар ч байсан өнөөгийн нөхцөл байдал дээр эрүүл мэндийн салбар маань, эрүүл мэндийн яам маань үнэхээр бас эмч нар маань сайн ажилласан гэдгийг бас хэлье. Сая энтэй холбоотой нэг асуудлууд бас гараад байгаа энэ цөө ортой эмнэлгүүдийн одоо хаах гэдэг юм уу энэ хуулийн зохицуулалтаар тэднийг нэг хязгаарлаж байгаа залт орж ийн гэсэн болгоомжлыг бас биднээс асуугаад байна л та. Тэгэхээр ийм зүйл байгаа мó үнэхээр тэм цөө ортой эмнэлгүүдийг энэ хуулийн зохицуулалтаар хязгаарлаж байгаа юм уу өөрчилж байгаа зүйлүүд байгаа юм уу энд нэг тодорхой хариулт өгөөч. Энэ бас олон хүний анхаарал татсан асуудал байна л та. Тэгээд дараа нь тодруулъя гэж бодож байна. За саран гэрсэд энэ чимэг шөний асуултанд хариулъя. За өрхийн эрүүл мэндийн төвийн ажилтнуудын цалин мөнгөний асуудлыг манай улсын хурлын гишүүд анхаарч байгаа. За хуулиар тухайлбал нэг хүн доногдох тарифыг батлуулахад манай оюун чимэг гишүүн болон одоо босд гишүүд маань үнэхээр идэвхтэй оролцсон. Энэ бол маш чухал. Хэрэг бид нэр өрхийн эрүүл мэндийн төвийнхаа эмнэлгийн тусан зөвшөөрлийг сайжруулах тэр боломжийг бүрдүүлэхгүй байх юм бол эргэн хүн маань өвчин хүндэрсэн хойно 2 дахь 3 дахь шатлалд очих ийм нөхцөл байдал үүснэ. Энэ үед бол зардал улам бүр нэмэгдэх улмаар одоо лавлагын шатны эмнэлгүүдийн ачаалл ихсэх ийм одоо нөхцөл байдлыг бол бас засаг залруулахад манай парламент бол их үүрэг гүйцэтгэсэн гэж ингэж үзэж байгаа. Тэгэхээр цалин мөнгөний тухайд бол саяны нэг хүн доногдох тарифыг нэмэгдүүлснээс гадна за даатгалыг санхүүжих бас боломжийг бүрдүүлсэн байгаа. За энэ чимэг гишүүний яг одоо хэлж байгаа дээр эрүүл мэндийн салбар анхан шатны эмнэлгийн тусам зөвшөөрлөгээ бэхжүүлэх за тэнд ажиллаж байгаа хүмүүсийн цалин мөнгийг урамшуулыг нэмэгдүүлэхэд нэг гаргаж байгаа санал бол өрхийн эрүүл мэндийн төвүүдийн урсгал зардлын асуудыг орон нутгийн шийдвэрлэдэг болчих юм бол илүүтэй эмнэлгийн тусам зөвшөөрлөгийн санхүүжилт үүсэх түүнээс гадна тэнд ажиллаж байгаа эрүүл мэндийн ажилтнууд маань цалин мөнгө урамшууллаа нэмэгдүүлэх улмаар нийгмийн асуудлаа шийдвэрлэх за эмнэлгийнхаа бас тоног төхөөрөмжийг за бусад нөхцөл байдлыг сайжруулах ийм өргөн боломж бүртгэх юм байна маа. Тийм учраас бол та бүхэн маань ч одоо нэмэр хувь нэмрээ оруулсан за цаашдаа ч гэсэн бол энэ орон нутгийн төвшөнд мөн одоо анхаарах шаардлагатай гэдгийг би бас давхар хэлхийг хүсэж байна. За цөөн ортой эмнэлгийн тухайн асуудал бий. Үнэхээр одоо төр засгаас л анхаарч эрүүл мэндийн байгууллагын одоо нөхцөл байдал чадах бол улам бүр бэхжиж байгаа. Үүнийг бол одоо үгүйсэх арга байхгүй. Ялангуяа ковид 19 үед бол засгийн газар нөөц хөрөнгөөс удаа дараа санхүүжилт хийлээ. Олон улсын одоо байгууллагуудын дэмжлэг байна. Дээр нь эрүүл мэндийн салбарын чиглэлээр хэрэгжиж байгаа төсөл хөтөлбөрүүдэд дахин төлөвлөлт хийж эмнэлгийн тусам зөвшөөрлөгийн бэлэн байдлыг хангах, бэхжүүлэх энэ чиглэлд бол онцгойлон анхаарч байгаа. За бүгэнд бол бас бидний ачааг таталцах нь бол манай хувийн хөвшлийн эрүүл мэндийн байгууллагуудаа. Би эрүүл мэндийн сайдын хувьд бол энэ өөрийнхөө эзэмшсэн мэрэгчлэр хувийн хөвшлийн эрүүл мэндийн байгууллага байгуулад ажиллаж байгаа. За төрийн өмчийн эрүүл мэндийн байгууллагынхаа ачааллыг хуваалцаж байгаа энэ хувийн хөвшлийнхнийг бол бүрэн дүүрэн дэмжих ёстой гэж үздэг. Өнөөдөр ч гэсэн бас ор хүрэлцэхгүй байгаа. За эмнэлгийн ачаалл их байгаа нь бодит үнэн.
үүнийг хуваалцаж байгаа хувийн хвшлигнийхаа бол дэмжих хэрэгтэй юм байна маа. Тийм учраас бол орны тоогоор хязгаарлаж үйл ажиллагаа явуулах эрхийг нь бол хязгаарлах ёсгүй гэж бид үзэж байгаа. Тийм учраас өнөөдөр манай энд бас эмнэлгийн одоо тусламжийнхан маань бодлогынхан маань сууж байна. А бид бол журмаар энэ цөө уртаа эмнэлгүүдэд бие даасан үйл ажиллагаа явуулах эрүүл мэндийн салбарыг ачааг таталцах тэр боломжийг нь бол нэгэд өгсөн байгаа юм гисэн. Тийм учраас бол энэ дээр бол цаашдаа бол асуудал гарахгүй. За энэ ч юм гисэн тодорхойлё. За сарын сайд баярлалаа. Үнэхээр энэ 4 жилд боловсролын салбар, эрүүл мэндийн салбар хоёрт бол ёстой сүүлийн бараг 10 жил хийгдээгүй хөрөнгө оруулалтууд бол хийгдлээ. Энэ бас сайн менежерийн хувьд бол салбарын сайд бол үнэхээр сайн ажиллаж байна. Тиймээс баяр хүргэе гэж бодож байна. Өнгөрсөн хурлын үеэр бас ярьсан 2020 онд жишээлбэл нийслэл Улаанбаатар хотын хэмжээндээ 40 шин эмнэлэг барих санхүүжилтийн асуудлыг шийдэгдсэн. Энэ дотор бол Чингэлтэй дүүрэг бас орсон гэд та мэдээлж байсан. Тэгэхээр энэ эмнэлгүүд барих ажлууд маань ихэссэн болов газар чөлөөлтгээд ер нь тулгарч байгаа асуудал байгаа юу? Эсвэл одоо санхүүжилтэн шийдэгдсэн юм чи цаг хугацаанд энэ эмнэлгүүдэд бариад ашиглалтанд оруулах тал дээр хэр анхаарч ажиллаж байгаа вэ? Энэ бол бас иргэдийн өсөн хүлээж байгаа их чухал ажил болж байгаа. Тэгэхээр энэ дээр бас нэг товч хариулт авчиа гэж бодож байна. За, Сарангэрсэд 2020 онд эрүүл мэндийн салбарын хөрөнгө оруулалтын санхүүжилт бол хоёр дахин нэмэгдсэн. 2016-аас 19 онд нийтдээ 55 эмнэлэг ашиглалтанд орсон бол бид нар 2020 онд дахин 44 эмнэлэг ашиглалтанд оруулах гээд одоо ажиллаж байна. За ийм бол төр засгаас бол эрүүл мэндийн салбарыг тэргүүлэх ач холбогдолтой салбар гэж үзэж энэ санхүүжилтийн чиглэлд нь бол онцгойлон анхаарч байгааг илэрлээ. 2016 онд харьцуулгад 2020 онд эрүүл мэндийн салбарын санхүүжилт 40% нэмэгдсэн. Тэгээд ийм том бол амжилттай байгаа. За түүнээс гадна гадаадын төсөл хөтөлбөрүүдийн хүрээнд эрүүл мэндийн салбараа төр засаг маань дэмжиж байгаа. За Азийн хөгжлийн банкны одоо 6 төслөөр хан уул Чингэлтэй дүүрэгт сонгонд хайрхан дүүрэгт баригдаж байгаа эмнэлэг шиг жишг эмнэлэг одоо ашиглалтанд орно. 2020 он 21 онд бол суурийг нь тавиад ингээд үйл. За одоо их засаг танхимаас цогцлмаа гэж байна. Асуулт асуу. За асуулт бол байхгүй санал